энэ нөгөө нэг доошин гарсан бүг хэлбэр. Юу нэг хүнсний үн одоо үүдийн нэтэ харьцуулахад хэр байна? Хэдүүлээ харьцуулъя. За бүгдээрээ ойртоод үзье. Энэ зургийг яг юугаар хийсэн бэ гэдгийг нь. Шавчнууд өгсөн байдлаар бид бүгд харагдаж байна. Тэм махан хурсан махтай гэх юм уу монгол хэлхэн байна. Хано чимийн нэтэлээс ухтаа давтай морил. Тэгэхээр яг одоо би хаанагаа вэ? Хэр таадын харж байгаачлан Милан дэрсэн байна. За тэгээд энэ удаагийн бичлэг маань ямар бичлэг байх вэ гэхээр Миланд нэг өдөр аялахад ерөөхдөө хідэн төгрөг зарцуулах вэ буюу бид хоёр Миланд одоо нэг өдөр хоёр өдөр ерөөхдөө байрлал. Тэгээд нэг өдөртөө хідэн төгрөгний зардал гарч байгаагаа энэ бичлэгээрээ танартай харуулъя. Манай нэг залуу өмнө нь надад том бэкпактай ирдэг гэсэн. Тэгээд энэ удаа жижигэн цуг авч явна гэдээ ингэж яасан чинь нэгсэн нэг хүн цэцэрлэг өгч харагдаад байна. Ийм үстэ жижигэн. Зя тэр хоолой захисан чи юу нээр амар хурдан гарчлаа. За хамгийн битээр нөгөө нэг entrance буюу хамгийн эхний нөгөө нэг appetizer болгоод nachos авсан. Тэгээ юм халуун соустай. Аа тэгээд энэ болохоор fajitas Mexican гэдэг fajitas гэдэг нэртэй хоол юм байна. Тэгээд энэ хольцоодаас аваад энэ fajitas-тайгаа хоолоод эцдэг. Тэгээд юм махан хуурсан махтай гэх юм уу монголч хэлхэн бол за. Тэгээ манай найз залуу болохоор tacos авсан. За тэгээд бит хоёр хоолоод идэх чинь. За тэгээд bon appetit. За бид хоёр ирэхээс өмнө энэ рестораны ревювийг нь харж агаад ирсэн болохоор ер нь за нэлээд дайггүй хоолтай байна да гэж яг бас жоохон судлал хийгээд ирсэн болохоор ер нь хоол моол орчин найгаа хөөрхөн байсан. Тэгээ бид тэрэ хоол нэлээд 35 евро 50 цент болсон. Ер нь бол хоёулаа хоёр хүн тэгээд Миланд ийм үнээр хоол идэх нь гэдэг бол ер нь нэлээд боломжийн үндэ орой явчихж байгаа. Окей. За яг жилийн өмнө би Миланд анхудаа эрэхтэй бас Миланаар аясан бичлэг хийжсэн шүү дээ. Тэрэн дээр бол би нэг Bosco Verticale гэдэг энэ англиар бол Vertical Forest буюу одоо ийм босоо аймод гэх юм уу? Босоо хэлбэрийн аймод. Нэг тиймэрхүү утгатай. Тийм одоо нэртэй барилах. Тэгээд түрүү өвөл болохоор яг ирэхэд өвөл хийсэн болохоор ногоонууд нь юу гэсэн ургаж амжааг байсан. Тэгээд энэ хоо харахгүй байсан. Тэгээд одоо ингээд харсан чинь бас гоё л харагдаж байна. Энэ бол ихтэй 100 бол илүү гоё харагдана гэж бодож байна. За би нэг юм ах хэрэгтэй болоод супермаркетд ороод ирсэн байна. Энэ супермаркет бол ерөөхдөө яг Миланы нэлен бас төв хэсэгтээ байдаг юм супермаркет. Тэгэхээр одоо ер нь хүнсний үн одоо үүдийн нэтэ харьцуулахад хэр байна? Хэдүүлээ харьцуулъя. За. За жишээлбэл оранж 2 евро 78. Манай үүдийн нэт бол яг ойролцоо ер нь бол 1 евроос ихтэй дэвшлээ зарагдаж байгаа. За одоо гүзэлцгэн. За гүзэлцгэн бол угаасаа яг ерөөхдөө жоохон үнэтэй. За лимон, зиа ер нь бол жимс ногооны үн бол ер нь бол миний бодлоор үүдинэтэй бол би ижилхэн юм байна гэж бодож байна. Яг уу Aldi, Lidl энэ төр гэд хямдхан дэлгүүр байдаг боловч ерөнхийдөө одоо жишээлбэл Conad, Coop ч юм уу юм бусад дэлгүүрүүдэд бол жимс ногооны үн бол угаасаа ойролцоогоор ийм үнэтэй байдаг. За тэгэхээр бусад хэсэг рүү явцгаая. За өндөгөн дээр ирсэн байна. Одоо жишээлбэл 10 шиг өндөг 1 евро 99 гэж байна. Үүдинэтэй бол яг л адилхан юм байна. Тэгээ хаа мэдээж өндөгнөр бол арай үнэтэй сонголтын өндөгнүүд байгаа. За өндөг бол тэгэхээр адилхан гэсэн үг. За өөр ийшээгээ юу байна? Пуро вичэн цэцгэн тас. Өө цэцгэн тас бол бас л ойролцоо үнэтэй юм байна. За сүү бол жишээлүүлээ 1 евро 59 гэж байна. 1 литр нь. Адилхан л юм байна да манайхаа. Ер нь бол үн бол ойролцоо л юм байна. За ер нь бол би нөгөө ариун цэврийн хаг хэрэглэл авахгүй жирсэн шүү дээ тийм. Тэгээд одоо чийлэлэн тампакс гэдэг энэ 40 ширхэгтэй нь хэдэгж байна. 6 евро 99 цент. Энэ болохоор нөгөө нэг тампон шүү дээ тийм. Тэнгүүд оби олонгууд энэ 16 ширхэгтэй нь 1 евро 99 цент гэж байна.
Тэр яг охтуудад маань ер нь бол юм ариун цэвэрлэлийн үнэ манаас хэрэгтэй гэж магадгүй гэж бодлоо. За зүгээр адад ингийн жишээ нь өдөр тутам болвол энэ одоо хэдэн ширхтээ 30 ширхэгтэй carefree өдөр тутам болвол 2 евро 59 цент байдаг бахны охтууд аа. Тэгэд ер нь юу вэ гэхээр одоо хямд арай нөгөө нэг хямд үнээр зардаг дэлгүүр гэж одоо сүлжээ дэлгүүрүүд гэж байгаа. Эсвэл одоо арай илүү үнтэйгээр зардаг үнтэй одоо бараануудтай дэлгүүрүүд гэж байгаа. Ерөнхийдөө тэгэхээр дэлгүүрээсээ бас нэлээд хамаарна гэсэн үг одоо ийм үргийн хэрэглээний бараа хүнсний барааны үн бол. За тийм байна. Тэгэхээр хамгийн сүлд нь хэлэхэд ерөнхийдөө бол Миланд одоо жишээлбэл энэ хүнсний үн бол ер нь л ойролцоо бахан зэрэг үнтэй гэж хэлж болж байна. За Милан хот өөрөө нэгэн том болохоор ер нь метрогоор ийш тийш явах бол айгүй хэцүү. Тийм болохоор зайлшгүй метроны билетээ авах шаардлагатай. Тэгээд бид хоёр цахасан буудал руугаа явсан. Зина. Тэвэр байцгаа. А нэрээ сониноос энд нэг хүний нэг өдрийн 3.5 евроог одоо хотын татвар гэж төлдөг юм байна лээ. Энэ нь бол буудлын үндсэн төлбөрөөс тусдаа тооцогддог. За, анх удаага трамд сууж үзэж байна Миланд. Тэгээд нөгөө төрөний авсан тикетээрээ юуж бол тийм ээ адилхан бас нөгөө трам болон автобусанда сууж бол тийм ээ. Гэхдээ нэг ялгаа нь нэг ингээд одоо автобус юм уу трамд уншуулсан болвол энийг метронд уншуулж болохгүй экс үг. А тэгээд автобус болон трамд болохоор энэ билет нь 1 цаг 30 минутанда 30-тэй байдаг юм байна. За тэгээд бид хоёр өмнө нь ер нь Миланд ирж байхдаа хийж үзчих байгаагүй зүйлээ хийж үзье гэж бодоод Фондациона Прада буюу Прадагийн одоо музей руу очисан байна. Зя Фондациона Прадад ирчихсэн байна. Тэгээд хүмүүсээ билет авчлаа. Нэг хүний 15 евро юм байна. Тэгээд одоо хаахаас өмнө яг нэг цаг байгаа учраас одоо гэлс яваад юмнуудаа үзнэ гэсэн үг. За тэгэхээр энэ Фондациона Прада гэдэг энэ газар нь бол одоо Италийн нэрт загвар зохион бүтээгч Мьюча Прада буюу одоогийн Прада брендийн ахлах дизайнер энэ нэмэгтэй болон түүний нөхөр Патрицио Бертелли гэдэг хүмүүсийн одоо үүсгэн байгуулсан юм газар юм байна. Тэгээд ерөнхийдөө одоо contemporary art буюу одоо орчин үеийн одоо урлаг, соёлын үзүүлбэрүүдийг ийм үзэсгэлэн байдлаар үзүүлдэг ийм байгууллага. За тэгээд анх 1993 онд үүсгэн байгуулагдсанаас хойш одоо зөвхөн орчин үеийн ийм урлаг соёлын үзүүлэн төдийгүйгээр кино үзүүлбэр урлагийн тоглолт одоо соёлын арга хэмжээний ийм платформ байдлаар ашиглагддаг юм байна. Тэгээд хамгийн сонирхолтой байж болох хэсгүүдээс нь танд харуулъя. Тэгээд ер нь бол үзэн явж байхад яг ийм contemporary art чиглэлээр сонирхтггүй ерөнхийдөө мэддэггүй хүн болвол үзээд явход бол шууд утга санааг нь ойлгохгүй жоохон тийм гайхмаар л юм байлээ л дээ. Миний хувьд жишээлбэл би яг ийм contemporary art чиглэлийн музей одоо ийм үзүүлбэрүүдийг өөрөө үзэж байгаагүй сонирхож байгаагүй учраас яг бол буухгүй байсан. Гэхдээ ямар ч хэсэн айгүй тийм бид нэр өдөр тутамдаа хардаг зүйлсээс өөр байсан учраас айгүй сонирхол татсан. Дээрэс нь ингээд жоохон удаан хармаар, ажигламаар, бодмоор, ургуулж бодмоор тийм үзүүлэнгүүд бол байлсан. За тэгээд хэрвээ Миланд юу хийх вэ гэдээ ингээд бодож байгаа бол энэ Фондациона Прада дээр ирээд бас энэ газраар зочлоод үзэхэд бас ер нь сонирхолтой юм байна гэж би бодсон. Тэгээд билет нь бол энгийн хүнийх бол 15 евро байсан нэг хүний. Тэгээд оюутнуудад бол хөнгөлөлттэй, хүүхдүүд бол үнгөө орох боломжтой байсан. Тэгээд хамгийн гол нь яг жоохон битээр цагийн тулгаад ирсэн яг хаахаас нэг цагийн өмнө ирсэн болохоор ер нь бүх юмыг нь үзэж амжаагүй нэлийн яаруу явсан. Тэр бол айгүй тохгүй байсан. Яг зөвлөхөд бол дор хаяж 3 цагийг одоо тооцоолж ирмээр юм байлээ шүү. Яг ингээд шууд утга нь ойлгохгүй бодмоор ингээд ажиглаад жоохон хэсэг баймаар тийм үзүүлэнгүүд байсан учраас яарж явход бол ёстой маш тохиромжгүй санагдсан. За би та нарт нэг гайхалтай юм харуулъя. Одоо энэ гин зургийг ингээд харангууд ингээд цэлсэн юм хав хар зураг шиг харагдаж байгаа. За бүгдээрээ ойртоод үзье. Энэ зургийг яг юугаар хийсэн бэ гэдгийг нь. Ойрт хэлээрэй. Зумэд. Та дэ харж байгаачлан энэ болохоор ялаагаар хийсэн. Энэ ялаагаа тэгээд буцсан юм уу яасан? No idea. Тэгээ ерөөхдөө бол яг ингээд
дан ялаагаар хийсэн ийм арт байна. Яг ингээд холоос харах юм бол, холоос харах юм бол яг ийм дөрвөлжин хав хар том зураг. Энэ бол яг ийм жоохон дотор харзагнуулсан бүр маш сонирхолтой. За, ийшээ энэ өрөө болохоор ерөөхдөө ингээд нэг ийм жижигэн дөрвөлжин дөрвөлжин ингээд ийм хайрцаг нуудтай жижигэн биш юм. Одоо ийм хайрцаг нуудаас, шилэн хоргоноодаас бүрддэг юм байна. Тэгээд энд бол бас ямар нэгэн төрлийн энэ одоо зүгийн шиг гэх юм уу, нэг ийм жоохон тийм юу байна. Бас л нэг төрлийн шавьчнууд өгсөн байдалтай бид бүгдэд харагдаж байна. Бүгднээс сайхан хатаачиж. Вау! Хүн байгаа юм болов уу гэж бодоод энэ хүн нь ингээд ялаага хатаахан сууж идэх юм болоо даа гэж бодсон чи юу вэ? Ийм юу вэ? Яа, ямар юу? За, энэ нөгөө нэг интернетээр миний харж исэн машрум доош гарсан мөг хэлбэрийн өрөө байна. Бүгдээр орцгоё. За, энэ машрум руу буюу доош гарсан хэлбэртэй энэ мөгний өрөө нь бол одоо энэ Фондациона Прадагийн хамгийн одоо алдартай хэмүү хүмүүс танигдсан энэ үзүүлэн. Тэгэд энэ үзүүлэнгийн хамгийн гол одоо зорилго санаа нь бол одоо энэ хүмүүст нэг юм бодит биш зүудэлж байгаа юм шиг юм мэдрэмжийг өгөх зорилготой. Дээрэс нэг юм түрүүн та хадарсан бол нэг юм тас харанхуй коридороор явж байгаад энэ өрөө рүү орж байгаа. Тэр нь нэг тийм гайхширсан тийм одоо эрүүл хайгуул хийсэн тийм мэдрэмжийг хүмүүст төрүүлэх зорилготой гэж бичсэн байсан. Тэгэ надад бол яг юм Alice in Wonderland гэд хөвгөлтэй байдаг швэ тийм Alice гайхамшигт оронд тэрний хэсэгтээ ер нь ал надад адилхан мэдрэмж төрсөн. Тэр нөгөө нэг энэ Glovo гэдэг юм хоол сургалтын вебсайтаас хоол захиалсан. Тэгсэн чинь уг нь аль би кебаб нагэ явъя гэж захижсэн чинь айдрын анаа буруу захиалаад тэгэд ингээд хоёр бүүргэр яг ижилхэн хоёр бүүргэр захичихсан. Тэгэд нийтдээ 20 евро 54 болсон байна. За, нэг хоёр төмөстэй. Тэгэд энэ нөгөө дабл юу исэн юу лээ дабл мид хоёр давхар махтай юм бүргэр юм. За, гоё ер нь дажгүй юм шиг байна нэж та. Ай гоё шиг байна. За, бон аппетит. За, бүргэр нь бол дажгүй юм байна уу? Энэ бүргэр уг нь бол 9 евро 50 цент төлөө. Тэгээд өнөөдөр энэ бүргэр нь нөгөө хямдралтай дисконттэйгээд тэгээд 6 евро 50 цент гэсэн. Төмс нь бол 4 евро байсан. Нийлээд 10 евро 50 цент гэсэн билүү дээ. Найс. Зия. Бидээр өрөөнөөсө чекаут хийхдээ бэлэн болчихлоо. Тэгээ ямар ч юм өчигдөр орж ирэнгүүтээ шууд бичлэг хийхээ марцсан байна. За, тэгээд хальт харуулчих. Ерөөхдөө ингээд ороод өөрөө шууд ингээд юутэ орно. Тэгээ ингээд нэг юм ширээ сандалтай эндэ талтай. Тэгээд өмнө нь яг эрэхтэй энэ төчөд буудлын үр өрөнд нь байрлаж байсан. Тэр өрөө бол харцсангүй балконтой байсан. Одоо энд харагдаж байгаа шиг юм тий. Тэгээд энэ өрөө болохоор юм цонхтой. Тэгээ надаа нэг гадах гардэн айгаа хөрхөн таалагдсан. Хаахаа нэг иймэрхүү. Зия, тэгээд эндээ ингээд юм ширээтэй бид хоёрын хог байна, орно байна. Эндээ нэг юм хувцсны шкафтай. Аа, тэгээд ийшээгээ нойлн шүршүртэй. Тэгээд нэг юм өрөө байна. Тэгээд энэ өрөө олвол 100 евро байсан. Тэгээд хамгийн гол нь бид хоёр сонгосон шалтгаан нь нөгөө нэг эмлэгтэйгээ ойрхон байсан болохоор энэ өрөөг сонгосон байдаг юм аа. За, тэгээд удахгүй л зүг. Янай залгаа шүдний имлэг рүүгээ явсан хагуур нь кофегаа уугаад амьсан. Тэгээд энэ удаагийн Миланд ирсэн гол зорилго бол манай найз залгаа шүдэ авах болгойсон. Тэм болохоор бид тэрийг одоо нэг шөнө буюу 2 өдөр Миланд ирсэн. Тэгээд буудлаасаа гарсан учраас одоо бид хоёр хотын төвөөр жоохон явж байгаад буцаад трендээ суугаад үүдийн нэрээ рүү явнаа. Thank you.
Милан хотын төв гэсэг бол ялцчгууд Duomo-гоор төсөөлөгддөг. Тэгээд Duomo de Milano буюу одоо Милан хотын сүм гэж хэлж болно. За тэртээ 1386 онд анх одоо баригдаж эхэлснээсээ хойш хэдэн зуун дамнаад ингээд энэ хүү сүмийг барьсан гэдэг. Тэгээд одоо ч гэсэн ерөөхдөө сэргийн цэсралт нь бол байнга хийгдээ явж байгаа юм гайхалтай сүм байна. Тэгээд Миланы Duomo бол Милан хотод ирсэн хүн болгоны заавал зорж ирж үздэг бас үзэх ёстой газруудын нэг бол зайшгүй мөн. Тэгээд яг харах юм бол одоо энэ хээцлэл, сэлбэр нь бол маш уран нарийн ийм одоо хээцлэлтэй гэдгээрээ дэлхийд тахна маш алдартай ийм одоо нэг бодлын урлагийн бүтээл байдаг. Тэгээд Duomo дээр ирэх болгонд ер нь бол маш их хүнтэй байдаг. Орон орны хүмүүс бүгдээрээ зурга авууллал ерөөдөө нэлээд их хүнтэй үргэлж байдаг. Оо, тикет авах гээд Duomo руу орохоод билет авах гээд ирсэн чинь хараа ийм их хүн очролж байгаа юм шүү дээ. За, ерөөхдөө Duomo дээр яг ирэх болгонд л нэлээд их хүнтэй байдаг. Тэгээд өнөөдөр ч гэсэн харцангуу нар маартай гайгүй дулаах өдөр болохоор нэлээд хүнтэй байна. Тэгээд таа дэ харж байгаачлан орон орны хүмүүс тэгэл бүгдээрээ зур хөрг авах болцгаагаал ийм нэг бужигнсан өдөр болсон байна. За тэгээд гром юу өөрөө гром гэдэг. Заримгаа боцоогаад Duomo руу орох гэсэн чинь нөгөө юу байна? Амар очртай. Тэгээд болчихлоо. Дараагийн удаа ирэхээр л Duomo руугаа оройдоо. Нэрэн сониноос анх ингээд Милан ирэхээс өмнө надад юу гэж бодогдсон бодогдчихсэн бэ гэхээр ингээд Милан гэхээр яг ингээд загварын хот гэж ярьдаг швэ тий. Ирэхээр ингээд бүр амар лаглаг, бүр амар фэшн хэлэн орчихсон хүмүүс байх юм болоо гэж би бодчихсон байхгүй. Гэтэл яг үнэндээ тийм байгаагүй. Милан ер нь бол одоо бараг дөрөвдөг удаагаа ирж байна. Тэгээд харахад ер нь бол яг ингээд хотын төвөр өсөлийг тодорхой хэсгүүдээр яг ингээд үнэхээр загварлах хувцасан хүмүүс байдаг. Яг бүр ингээд харц одоо булам. Дилэгтээ бол ер нь зүгээр л яг Италийн бусад хотуудад хүмүүс яаж хоцолдгоо яг л тэрээр тийм айгу нормал нэ байдаг санагдсан. За, Крамеди Гром болон Крамела Сале гэдэг хоёр аптекийн ёлё хоёр төрлийн заримх тэгээд нормал нь энэ болохоор 4 евро талаас баха. Энэ болохоор хоёр төрлийн амтаар хийсэн смути юм байна. Нийлээд бол 11 евро басан. Сонирхуулахад Миланы төв гал тэрэгний буудлын 0 руу ороход нэрээ 1 евро гин төлбөртэй байдаг. Зосор болон карт уншуулад орж болдог. Я өдөр идэхгээд нэг панино авчлаа. Сэндвич хэм үү? Тэгээд одоо трендээ суух гад явж гин. Зя train station дээр байдаг энэ юм дээр ороод ирсэн байна. Юу вэ? Чичкэн баарнд. Тэгээд мэдээд цохонд бол нэг. За, энэ хүртэл бичлэгтэй маань хамт байсан та нартай маш их баярлалаа. Тэгээд хэрвээ бичлэг маань таалагдсан бол subscribe дараха битгий мартаарай. Энэ удаагийн Милани аялал маань ерөнхийдөө яг айгу товчхон бөгөөд өмнө нь яг аяллаа хэсгүүдээр аль хэдийн яваад үзчихсэн учраас айгу товчхон байлаа. Тэгээд хэрвээ та нар маань сонирхч байвал яг жилийн өмнө би Миланд ирэхдээ бас бичлэг хийж байсан. Тэр бичлэгийнхээ линкийг энэ дээр оруулчихъя. Та нар маань зочлоод үзээрэй. За, тэгээд дараагийн бичлэгээр уулзлаа. Түр баяртай.